Чи минь миний өвөл юм бол хэзээ ч халахгүй цас би юм шүү. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Мотив амтлынхан яг одоо Баян-Онгор аймгийн Үлзэл сумд ирсэн байна. Хөдөө орон нутгийн замд тол аян замд явлаа. Энэ дашрамд бас хөдөө орон нутгийн зам дээр хэд хэдэн зүйлийг бас анхааруулах ийм сайхан зөвлөгөөнүүдийг өгье гэж бодож байна. Тэгээд бид нар бас сая наашаа ирж байхад хэд хэдэн жолооч нар за гүйц төрүүлэхдээ дохио өгөхгүй байна. Хурдаа бас хэтрүүлж байна. Тэгээд үндсэндээ бол бас зарим нэгэн газруудаар анзаарч байхад замын эвдрэл бол маш их байлаа. Тэгэхээр бас дугуй хагарах, хурдтай явж байгаад нүх гаргаж байгаад эсрэг урсгал руугаа орох жишээ нь одоо иймэрхүү аюултай, аваартай юм одоо үйлдэлүүд сая бол наашаа ирж явхад их их ажиглагдлаа. Тэгээд жолооч нартаа хандаж хэлэхэд та бүхэн энэ болгоныгоо бас тооцоолж яваарай, хурдаа тохируулж яваарай. За шүн орой явж байхдаа даа ялангуяа тийм гэрлээ шилжүүлж яваарай гэж та бүхнээсээ одоо амжилтлан хүсье. Энэ бол мэдээж та бүхний амь нас яригдана, эрүүл мэнд тийм мөн хөрөн мөнгө яригдж байгаа учраас манайхан боломжтой яваад замын дүрмээ маш сайн баримталж яваарай. Тэгээд бүгдээрээ сайхан баяр наадамдаа сайхан баярлаарай. Амжилт хүсье, аян замдаа сайн яваарай.